Дараагийн бичлэгээ л үзье. Тэгэхээр мэдлэлээ шүү дээ. Тэг болоо шүү дээ. За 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 одоо хурдах шиг бичлэгийг эхлүүлэхгүй бол одоо хар хоёрын яг хулдаас мулдаас авна гэл гоцтой. За. За ийм байр нь орсон бохгүй юу? Тэгсэн чинь 3-0-тай байж тараад ёо би бүр вау гэ бүр толгой дил бүсрэх хийжсэн дээ. Нэг би энэ тэл мэл ингээл наацсан байсан болохоор би аав надаа нэг гоё газар тэлзүүлье гэдгсэн чи аав надаа энэ чиний байр гээл. Гоцтой. Энэ манай байр. Аа би ингээд энэ ингэж бичлэг хийдэг юм шүү. Миний үс яг уурталтай. Гэхдээ энэ дээр ингээд задгаа тавьж ил бүр ууртал шүү дээ. Энэ хүрэн шүү дээ баг. Тийм тийм энэ хүрэн. Гэсэн уулзсан болохоор. Тэгэхээр энэ бичлэг энэ дээр байх хэрэгтэй. За би чигээр за бичлэгийг солиё. Хөрсөн мөсөн албанаа. Өөглөс шүү дээ. Гэрэл асгаар чинь жоох маягтай хөлөг болчих. За одоо энэ өрөө танилцуулъя. 305. Гүү штэ. Тийш. Оо тий 4-0 тий. За 0 байна. Тийм ингээ өрөө нь ингээ. За гэрэл ас гэрэл ассан биз дээ. Би гэрэл асаагаа шив. За ингээл бол өө юу хэлж вэ? За бай бай. Явчих юм уу? Аав уу? Аа байхгүй ш. Аа юм да. Мэдхгүй. Би хараагүй шүү дээ.